байж байгаасаа гэж хүлж чинь. Магадгүй өнөөдөр бас энэ тоглолтын бас нэгэн сүрприз байж мэднэ. Ястаа нэг ухаантай хүмүүссэн байсан. Миний юу бодож санаж байгаа хэд юу очод ойлгохыг бич мэдхгүй хэч таашгүй гэдэг шиг өнөөдөр бол найдан дөрч мэдхгүй бич мэдхгүй таанарч мэдээгүй байгаа. Юу болоод байна? Манайх ийм гоё бэлгшээлтэй усуу та нар дотроо нэг юм бодоод алгадашаад байна уу? Та бүхний гомн тайсна. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, соёл урлагийн газрын хэлтсийн дарга Батхойгийг та бүхний өмнө өрж байна. За нэг л юм болох гээд байх шиг байна шүү. Найд дөрж минь ээ гэж. За энэ сайхан орой өдөрт төвнийхээ халуун алга ташилтанд орох уран бүтээлийн тоглолтод төлөвлөж байгаа гурван сайхан уран бүтээл залууч нартай уран бүтээлийн өдөр амжилт хүсье. Тэгээд хоёр дуучин нь Монгол улсын соёлын тэргүүний ажилт юм байна. Тэгээд өнөөдөр энэ залуу соёлын тэргүүний ажилтнаа цол төмгийг авах шагнаж гэж байгаа гардуудхаар ирдээ. Хүндэт найдварын дорж таныг соёл урлагийн салбарыг хөгжүүлэх үйлсэд оруулсан хувь нэмрийг тань өмнөч Монгол улсын засгийн газрын шагнаад соёлын тэргүүний ажилтнаа цол төмгээр шагнаж өгөх болов уу? Монгол улсын боловсрол соёлын тухай спортын сайд Баатар Үдэг Улаанбаатар хот гэсэн шагналыг гартуулъя. Хоёр өргийн өнөөдрөөс эхлэж Хоймөр нутгийн дуудсанхуу өнөөдрөөс эхлэж Монгол улсын соёлын тэргүүний ажилтны хэмээг эрхэм хүндтэй талаар цолдуулж аян дуугаар та бүхэндээ хүргэх боллоо. Шагналыг засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газрын хэлтсийн дарга ноён Батхойгийн шагналыг гартуулъя. Монгол улсын соёлын тэргүүний ажилтны Монгол улсын шивцар Хоймөр нутгийн дуудсанхуу өнөөдөр энэ сайхан бидний үеийнхэн тоглолт дээр Монгол улсын соёлын тэргүүний ажилтны хэмээг энэ сайхан цанаар ингэрэн билээж нийтийн дууны ертөнцийн хамгийн отгон соёлын тэргүүний ажилт боллоо. Баяр хүргээ! Ямар гоё юм бэ? Тэнд чинь ингээ хартай энэ олон улсууд өнөөдөр чиний дуу сонсох гэж ирсэн байна. Юу юм бадас дүүргийн дуусаа бүгдээрээ хамтдаа чам баяр хүргэж алгаан ташчихээн. Энэ гоё биш гэж өөрийн үнээр гайхалтай биш гэж чүү. Өнөөдөр ийм олон улсууд чамд хайртай байна. Чиний дуу сонсож чинь өнөөдөр чамайг хамтдаа чамайг дэмжиж өнөөдөр соёлын тэргүүний ажилтаа өгч чинь өөрсдөө авч байгаа юм шиг ингэж гоё баярлаж байна. Үнээр гайхалтай. Чиний сэтгэлийн үгийг сонсъё. Маш гоёрлаа. Хэлэх үгэндээ олдохгүй байна. Дүнгийнш тоглолт эхлэв. Сандрал гараагүй байжээ л араас нь ийм сайн иргэн мөнттэй шагнал гардаж авсандаа маш хоёртой байна. Маш хоёрлаа. Маш хоёрлаа. Гайхалтай сайн байна. Тавнаас мань үнэхээр сайн энерги мэдрэгч байна. Маш хоёрлаа. Хэлэх үгэндээ олдох байна. Тэгээд өнөөдрийн бид бүгдийн тоглолтыг үнэхээр бас бүтэн хүлээж хүрсэн хэсэг үтгэж тав гэдэг маш их баярлаж байна. Та бүхэнд энэ сайхан сэтгэлийг, энэ сайхан одоо урмын сайхан алга ташилтыг үргэлж цаг ямагт сайхан уран бүтээл хийж та бүхэнд итгэлийг хөдөлгөөлөхгүй сайхан уран бүтээл хийж эрх мөнтэй шагналыг өндөр дөрөвч явна гэж та бүхэнд амлаж байна. Маш их баярлалаа та бүхэнд. Зороод ирэхэд аавын нөмөртэй